Яагаад байгаа? За за гарчлаа. Монголчуудаа ялцлаа. Ялцлаа. Ямар гоё юм бэ? Найруулагч, найруулагч. Сонсож байна. Гараа явчлаа, би яг одоо. Чи яг болдгийн даваан дээр жоохон явуулаад ялцлаа. За, танд баяр. Одоо ингээд нэвтрүүлгээ дуусгахаас яах вэ? Үгүй, би оруулаад ирье, найруулагч. Би цалингаа бүгднээр нь авмаар байна шүү дээ. Одоо өнгөрсөн. Найруулагч. Эрхэм хүндэт үзэгчид ээ, ийнхүү манай эр хүний ноён. Өө, энийг салгалсан юм чи яагаад ороод ирэв? Уучлаарай. Би юмаа гээчжээ. Би аваагүй шүү. Явсан чинь бүр хамаг юм байдаггүй. Би аваагүй шүү. Ахаа, юу байсан бэ? Нэг л хөндий хоосон бие. Та миний зүрхийг минь өгөөч. Ийшээ гараад гурав алхлаа. Гурав алхахад дөрвөн удаа би таныг бодлоо. Доошоогоо 40 гишгүүргүй дээ. 40 гишгүүргүүхэд 55 удаа би таныг бодлоо. Таныг ингээд хараад зогсож байх нь. Нэгэн сайхан яруу найргийн мөрүүд орж ирж байна. Усан дунд зүүдэлж яваа ангир шиг. Уянга намуухан бүсгүй чиний сайхныг алсхан зайнаас ажиглан суух уяа. Амьдрал гэдэг үнэхээр сайхан юм аа гэж. Энийг анх надад уншиж ирсэн шүү дээ. Оо, тийм үү. Тийм. Алив би нэг ярьчих уу? Оо, болноо болон та ярьж болно. Гэхдээ наад чинь таны сүүлчийн ярилж шүү дээ. Зүгээр ярьчих. Баярлалаа. Утсаа аваач ээ хөөе. Оо, ажил дээрээс. Аа. Энэ ер нь манайхан надгүйгээр ер нь яаж ажил Байна уу? Байна. Хаана байгаад байгаа юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ чи? Сэргэлэн дээр байна. Юу гэж байгаа юм бэ чи? Яаж вэ? Гудамаар явж байсан чинь гэнэтхэн нэг хүн хулгай цэрдээд хажуунаас нь хэд хэдэн улсууд гэрчийн этгээдүүд гарч ирээд. За, битгий худлаа хэлээд чи. Юу гэсэн үг вэ? Бүр яг үнэ. Одоо би яг энд За, лав. Байцаагтаа зогсож За, яг вэ, сэтгэл санаа үүмрээд их эвгүй байна. Нэг чинь сэтгэл сэргээхээр нэг юм ганц нэг юм хэлээд өгөл дөө надад. Нэг шүлэг ч юм уу, аятайхан үг ч юм уу, дуу ч юм уу, хамаагүй. Юу гэсэн үг вэ? Одоо яг байцаагтаа Чи наашаа анхаараач ээ. Хой, чи наашаа анхаараач ээ чи. Үгүй чи ойлгож гин үү? Юу? За. Усан дунд зүүдэлж яваа ангир шиг уянга намуухан бүсгүй чиний сайхныг алсхан зайнаас ажиглан харах уяа амьдрал гэдэг үнэхээр гутмаар байна. Оо за, төгсгөлийн өөрчилж байгаа шив дээ. Гайгүй чи яа. Аяндаа чи төгсөх байхаа айгүй бол. Та миний зүрхийг минь өгөх үгүй юу? Өгөхгүй гэвэл та яах вэ? Яаж зүрхгүйгээр явах вэ? Авах л болно доо. Авна даа. Би энэ хорвоог яаж ганцаараа туулах юм бэ? Юу сажаагаад байгаа бэ? Тайван бай. Энэ бүр зориултын өгчөө байсан. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Би бол бид хэн нэгнийг муу үзэж энэхүү нэвтрүүлгийг хийгээгүй юм шүү. Гэхдээ л амьдрал өөрөө энийг өөрөө л илэрхийлж байна. Таны сэтгэгдлийг сонсъё. Юу сэтгэгдэл байх вэ? Тэр өрөөнийхөө камерыг унтраагаа. А за, тэгээ тэгээ. Цаад талын өрөөнийх нь камерыг унтраа. Цаад талын өрөөний камерыг унтраа. Зориултын өмдтэй байж штэ. Ямар тэнэг юм. Ямар сонин юм бэ? Ийм өмд байгаагүй байсан юм уу? Ямар баларсан юм бэ? Өгөөч, наа чи юу болж байна, өгөөч? Гараад ирлээ. Найруулагч болио, би явлаа. Яач вэ? Яач вэ? Энэ хүн чинь надаас илүү юм шаардаад байна шүү дээ. Би яах юм бэ? Одоо өнгөрсөн өнгөрөмжлүүдээ дуусгая. Би чадахгүй, найруулагч. Энэ нуруу нь хугарчихлаа шүү дээ. Одоо Одоо яа? юм шүү. Одоо яа их хугардгаараа хугараад явах. Та надад амьдрал бэлэглээч. Надад амьдрал хайр. Эрхэм хүндэт үзэгчид ээ.. Тийм ээ. Эр хүний ноён руу хаана хугардаг вэ нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Бид ингээд таныг нэвтрүүлгийнхээ төгсгөлд хүрч байна. Та бидэнтэй цуг нөхрийнхөө байгаа айлд цуг орохыг хүсэж байна. Та араас дагаад явахгүй юу? Хөөе, та хайж байгаа вэ? Та энүүгээр гарна штэ хичээ. Яана. За, та наашаа яваарай. Та наашаа дагаад ирээрэй. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Эр хүний ноён руу хаана хугардаг вэ? Энэ асуулт ямар нэгэн эргэцүүл ч юм уу, ямар нэгэн амьдралын үйл явдлыг үзүүлж ээж болох юм. Магадгүй эр хүний ноён руу энд хугарсан ч байж магадгүй юм. Гэхдээ та бүхний өмнө одоо нэвтрүүлгийнхээ төгсгөлийг танилцуулъя. Таны нөхөр таныг энд орж ирсэн гэдгийг огтоосоо мэдээгүй байгаа. Тийм учраас та нөхөртэйгөө яаж ярих вэ? Яаж энэхүү нэвтрүүлгийг дуусгах уу гэдгээ өөрөө л мэд. Нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Яана. Уучлаарай, эгч. Зүгээрээ өгөөш. Танд гэж хэлэхэд танай нөхрийн чинь нуруу унтлагын өрөөнд нэлээн хүчтэй хугарсан шүү. А магсар жадамгүй, баяртай. Даанчтай лавга. Би чамд хичнээн итгэдэг билээ. Тэгэхэд чи арай ч ёо ямар том арьс авчив аа. Лавга. Би чамд хичнээн итгэдэг билээ. 40 мянгатын нэг байрны цонх үргэлж гэрэл нь асаалттай байдаг. Тэн дээр нэг эмэгтэй нөхрөө хүлээгээл зогсоод л. Тэгэхэд нөхөр нь ингэж ч явах гэжтэй. Арай ч хичнээн их тэвчвэ. Наад гараа аваа, наадах чинь магсар жалмын гар.